Эрэг 5 дугаар сарын 1-ээс эхлэн иргэн бүр тоон гарын үсэгтэй болно. Бүх төрлийн захин үйлчилгээ болон гэрээ хэлцэл байгуулах, банк санхүү төлбөр тооцоо, эрүүл мэндийн үйлчилгээ, өргөдөл хүсэлт зөвшөөрөл албан тоот гээд үйлчилгээнүүдэд тоон гарын үсгийг ашиглаж эхэлнэ. Жишээ нь иргэн та бизнес эхлүүлэх гэж байгаа бол гадуур явж цаг үрэлгүй гэр дотроос тоон гарын үсгээрээ дамжуулан өргөдөл хүсэлтээ гаргах. Банкнаас зээл авлаа гэхэд заавал банк орох шаардлагагүй гэрээсээ тоон гарын үсгээрээ гэрээгээ байгуулах гэх мэт иргэдийн цагийг хэмсэн олон эерэг өөрчлөлтүүд гарах юм а. Одоогийн хэвлэлцэн байгаа үнэлгээ улсын бүтээлийн нэгж дээр ирээд өөрийнхөө хувийн мэдээллийг өгөө тоон гарын үсгээ баталгаажуулаад авна. Тэр иргэний PIN болон PUK кодыг болохоор ийм Монголын системээр дамжуулан бид нар notification mail хэлбэрээр бид нар хүргүүлж байгаа. Киоск машин дээр болохоор иргэний тоон гар цахим гарын үсгийг болохоор PIN PUK кодыг болохоор утасны дугаар болон бас хувийн mail харин дамжуулан хүргэж байна. Тоон гарын үсэг нь одоо л гарч байгаа шин зүйл бишээ. Манай улсад цахим гарын үсэг ашигладаг 30,000 гаруй аж ахуй нэгж иргэд байна. Эдгээр иргэн аж ахуй нэгж байгууллагууд тоон гарын үсгийг ашигласнаар зай хамаарахгүй утсаараа төрийн бүхий л үйлчлэгийг авах ажлын тайлан тооцоогоо цахимаар хийхэд хялбар байдаг юм байна. Мөн цахим хэлбэрээр төрийн үйлчлэгийг авах нь эдийн засгийн хувьд тэрбумаар тоологдох хэмжээний төсөв хэмнэх боломжтой гэдгийг ч албаны хүмүүс хэлсэн байдаг. 16 наснд хүрсэн иргэн тоон гарын үсгийг олох ажлыг бол улсын бүртгэлийн байгууллага зохион байгуулна. За хадаатын иргэн харьяалгын хуулийн этгээдэд тоон гарын үсэг олох ажлыг бол тусгай зөвшөөрөл эзэмшигч энэ компаниуд бол олгохоор бол заасан байгаа. Өнөөдрийн байдлаар иргэний цахим бүртгэлийн нэгдсэн санд насанд хүрсэн 2 сая 270 мянган орчим иргэн байна. Эдгээр иргэдэд нэг дор тоон гарын үсэг олгох боломжгүй учраас иргэний өөрийнх нь хүсэлтийн дагуу үе шаттайгаар зохион байгуулна гэдгийг улсын бүртгэлийн ерөнхий газраас хэллээ. Иргэд цахим гарын үсгээ иргэний бүртгэлийн газрууд болон дипломат төлөөлөгчийн газар, киоск машин зэрэг 3 газраас сонгон авах боломжтой. Цахим гарын үсгийг иргэний цахим үнэмлэх болон клаудар гэсэн 2 төрлөөр иргэддээ тараахаар төлөвлөж байгаамаа. Дотоодын хүнсний үйлдвэрлэгчид маань чанар стандартыг эрхэмлэн